Нэгэн нарлаг өдөр Ялгуун Батболд хоёр хонь ямаага услахаар голын зүг туун явж байлаа. Нар халуунаар төөнөж тэдний ам ихээхэн цангасан бөгөөд хурдхан шиг л гол дээр очиж усуумаар санагдцгаач хурдан хурдан алхацгаана. Йой, ямар халуун юм бэ? Малаа услангаа амны цангаа тэлээ дөө. Харин тийм ээ. Мөн ч халуун байна шүү. Харин Халуун наранд хэсэг нозоорн хевтсэн ялгуун охин хэсэгхэн хугацаанд зүүрмэглэхдээ муухай зүүд зүүдэлсэн байлаа. Хөөх, ямар хачин зүү зүүдэлвээ? Халуудсан даалаад ийм зүү зүүдэлж байгаа юм хтаа. Оо, чисэрчсэн үү? Бүр халуудсан байна штэ. Зүгээр үү? Харин ээ, халуудж байгаа жоохон унтчих. Бисээ ястаа муухай зүд зүдлээ штэ. Муухай зүд ээ? Ямар зүд? Арэ, өхөрт мөргүүлж яах гэж зүдлээ юу? Үгүй, голоос усуух гэсэн чи голын ус маань юучгүй ширгэцэн байна гэж зүдлээд ястаа жинхэнэ юм шиг амар зүд эсэн. Нэрээ, наад зүд чи их амар зүд байна шүү. Харин тэг. Азар зүд байсан юм даа. Гэтэ ирээдүйд ямар ч усгүй болчихвол яана? Чи боддоо. Усгүй бол хоолчгүй цайчгүй бүр нүүр гараа угаач чадахгүй. Ястаа хэцүү болох нь вэ штэ. Усгүй болчихвол газар дэлхий хатаж хүм малгүй харангатаад их л хэцүүх юм болох бах та. Бас чи хав алтар нүртэй. Ястаа зэрлэггүй шиг харагдах баха. Нүүр угаах нь чама байна. Уух усгүй болчихвол хамгийн хэцүү штэ. Чи чалгаагүй зэрлэг хүн шиг харагдана штэ. Татмийн тухай тэмдэглэл. Яг энэ хэрэгтэй зогсоод усаа авч үзье. Тэгсэн энэ жил нүүжрээ тарсан ч эндээс авдаг болсон байх юм. Өө тийм үү? Ачи юм аа. Харин тийм ээ. Ирдээ тэтгэлийн нүүжрж яхад өвөөх олон арчаад мөн чи их талрчтэй гэж санаалтад байсан. Чамайг гэрээ зөвлж яхад би ус авах гэж ирээд ингэж их талрсныг харсан байхгүй юу? Хөөх, тийм үү? Тэгвэл энэ жил голын ус маань их л багасч байгаа юм байна да. Ийм халуун наранд ус ууршиж алга болохоос өөр явах ээ дээ. Харин тийм л юм шиг байна. Оо, өвөө ирж байна. Өвөө! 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 Оо, миний хайр хөө. Усаа авч байгаа мó? Аха, жаахан юм угаах гээд. Оо, заа заа. Та хаашаа явж байгаа? Аа, өвөө нү. Овон нүүж ирсэн газар нутгийнхаа өнг төрхийг л шинжээд явж байлаа. Энэ жилч гол маань нэлээд татрангууд уул байна та. Голын дагуух татмын бот, сөөг, мод хатж унаад л их л сэргэцсэн байна шүү. Өвөө татам гэж юу юм бэ? Голын иргэн төрөлх те өвөө утгыг нь ойлгоод байл та. Гэхдээ яг юу гэж тайлбарлахаа мэддэггүй. Эш, тэгэлгүй яах вэ? Таттам гэж юу? Таттам гэж энэ голын дагуух зүлэг мод бууттай. Бороо хур ихтэй үед усаар дүүрч ихсдэг. Одоо жишээ энэ нэг ирг байна шүү дээ. Энэ иргээс тэр харагдж байгаа дэнч хүртлэх хэсгийг л хэлээд байгаа юм шүү дээ. Ер нь бол голын дагуух
өв сургамл ихтэй, мод бот ихтэй тийм газрыг л хилээд байгаа юм шүү дээ миний хоёрхоо. Аа, нэрээ тийм бахны. Эргээр дүүрэ хатсан баднууд энэ штий. Тийм ээ, тийм. Өвөөг нь баг байхад цагаагаар одооных шиг ийм их халуун нартай хуурай байгаагүй болохоор энэ хавийн ургамл модод нь хөрөөрөөд явчихт харагддггүй тийм өндөр өтгөн шигүү сайхан байсан юм шүү дээ. Гол мань хүртэл гүн их устай шумбахад хөл алдаад эд сэлгэтч хүч бараад дотроо их л айдаг байсан юм да. Одоо тэгтлээ яа. Одоо ч энэ их халуун хурд тундас баг. Тийм болохоор ургамал модод нь ургаж чадахгүй хатж гандаад гол горьгны маань ус багасаад ерөн л бацаахгүй болоод байна шүү охин минь. Усаа авч дууссан бол хэдүүлээ харьцгаах уу? Тэгье. Өвөө, усаа аваад болчлоо. За, ашгүй. За, л миний хөө. За, зүг. За, харьцгаана. Татам гэж юу вэ? Монголчууд гол мөрөн болон их устай булгийн урсцад хамаарах эргэн тойрны газрын мод бот, ургамал ногоо, газар шороо, эрэг ирмэг орчмыг бүгдийг нь татам гэдэг бөгөөд татмын бүсэд хог хаях, бохирдуулах, газар хөндөх, сүйтгэхийг хатуу цэрлэн хоригддаг юм. Татам орчмын ойн уур амьсгалын өөрчлөлтөөс гадна хүний буруутай үйл ажиллагаа, хит их мал бэлчээрлэх, мөн машин техник байнга явах зэрэгэл шалтгаалan дорой талд ордог байна. Өвөө, өчигдөр шөнийн бараанаас болоод голын ус зөндөөх болчихсон байна. Манай гол чиргээд их устэй болчихлоо доо. Бороо орж гол үерлсэн байгаа болохоор гол дээр хамаагүй очиж болохгүй шүү хүүхдүүд минь. Борооны дараа энэ голын ус ихсэж байгаа ч гэсэн энэ нь төр зуурын ихсэлт байх шүү. Хэд тоногоос энэ их ус нь урсаж татраад эргээд багассан устай хэвээрээ болно хүмүүс. Аа? Яагаад ингэж байгаа юм болоо? Голын татам орчмын мод бот өв сургамл нь хатаж багассан болохоор борооноос үссэн энэ их усаа шингээж хадгалж авч чадахгүй урсгачихж байгаа юм шүү дээ. Оо, тийм үү? Тийм ээ. Яста ачи юм аа. Бид хоёр голын манаас их болчлоо гэж хичнээн баярлваа. Харин тий, ямар их баярлваа. Ургамал модгүй газарт ус яагаад тогтдгүй вэ? Хэрв бид өвсгөө газар тус асуул хөрсөндөө шингэхгүй дээгүр нь урсаад дарахнаа л халуун наран дуршаад алга болчихно. Харин өвстэй газар тус асуул өвс бүгдийг нь татаад хөрсөндөө шингээчихнэ. Яагаад ингэж байна гэвэл өвс ургамал ихтэй газрын хөрс ургамлын үнцээр сэргэжж зөөлрсөн байдаг тул усыг хөрсөн сайн шингээж нөөцөлдөг. Харин өвс ургамал багтай хөрсөн хатуу нэгт байдаг тул усыг хөрсөн шингээж амжилгүй дээгүрээ урсах өнгөрүүлчихдэг. Голын маань татан маа хатаж багассан болохоор барааны усыг нөөцлж чадахгүй төр зөрөх гэсэн боловч эргээд баг устай болчихдгийг мэд гэдгийг одоо л ойлголоо. Баталдаа. Ерөн бүгдээрээ голынхаа татан мэсэгт мод тавьчихвал ус татрах нь багсаж миний зүудэнд харагдсан шиг амар юм болохгүй шүү дээ. Тэгээд нутгийн маань хүн мал бүгд ундаалах устайгаа сайхан амьдарч чадах юм шүү. Ингээд хэдүүл яаж мод тарих блэ дээ. Тэгсэн зүгээр мод тарэ болчихно гэж үү? Харин ээ. Тэгвэл хойло хайгаад үтэх үү? Тэгээ л дээ. За, харцгаая. Голын татам орчмыг хэрхэн хамгаалж нөхөн сэргээх вэ? Ихэнх голууд эргийнхээ дагуу бургасан шугуу буюу байгалийн шүүлтүүр зургуустай байдаг. Тиймээс татмын шугууг нөхөн сэргээхдээ энэ онцлогт нь тулгуурлан эрэг дагуу хамгаалалт хийж ойжуулах хэрэгтэй байдаг бөгөөд ойжуулалтыг ихэвчлэн голын их хэсэгт хийнэ. Ингэхдээ
Хөгшин эсвэл өвчлсөн өнөөлтэй шавжид идэгцэн моддыг огтлон авч ойг цэвэрлэж байгалийн амьд хашлаг буюу модлог ургамлаар ойн зурвас байгуулан хашаална. Ойжуулалтыг бургас улиас моддоор хийхээс гадна тухайн бүс нутгийн нух шугуйн унган модлог ургамлаар нүхэн сэргээж ургамлжуулах бөгөөд тухайн хэсэгт хайрга чулуун хүчилтээр явган хүн машин зорчих зам гаргаж хамгаалдаг байна. Бүгдээрээ хамгийн эхлээд гол орчмынхаа хог хаягдал Хатсан мат ботыг нь цэвэрлэх юм байна. Дараа нь олон тооны мат тарна. Тэгээд бидний тарсан модод ой болж голын татам эсхийг хамгаалж бид бүгдийг үндний усаараа тэтгэнэ. Тийм үү? Тийм шүү. Гэхдээ төлөж чадах юм болов уу? Мэдхгүй ээ. Ямар ч ач бүгдээрээ оролдоод үздэгээ. Аха, тгий. Нэг мод хоногт 180 литр хүчил төрөгч ялгаруулдаг. 2-5 мод нэг хүний хоногийн хүчил төрөгчийн хэрэгцээг хангадаг бөгөөд нэг га ойн жилд 40-100 тонн тоос шороог өөртөө шингээж 18-20 сая метр куб агаарыг цэвэрлдэг бөгөөд бороог татаж усыг хуримтлуулж цөлжилтөөс хамгаалдаг. Мөн голын татам орчмыг ойжуулснаар хөрс бэгчин эргийн нуралт багасж усны нөөцийн алдагдал буурч усны чанар болон урсаж хөрсний үржил шим нэмэгдэж тухайн бүс нутгийн экосистемийн тэнцвэрт байдал сайжирч уур амьсгалын өөрчлөлтөд тэсвэртэй болдог байна. Татам хавийг та хоёр удирдах хийх юм бол энүүхэнд хийчих байх шүү. Харин мод тарж татам хавийг ойжуулахыг бол олны хүчээр нутгийн малчд иргэдийн оролцоотойгоор хийх ажил байхаа хүүхдүүд минь. Голын татмынхаа хогийн яд цэвэрлнэ гэдэг чинь өөрсдийнхөө чадах хүрээнд их том тус, их сайн үйлс шүү дээ. Тэгэхээр хүүхдүүд минь хий гэж бодсноо л хийцгээе. Тэгхүү. За. Бат. Ялгун Батболт хоёр голынхоо татам орчмыг цэвэрлэж мод тарьж суулгахаар тусламж гуйж нутгийн ганц нэг айлаар орохоор явцгаалаа. Тэд ихлээд хажуухан дайсах Дольчин Игчинд очицгоосон бөгөөд Дольчин Игч цайгаа самраад ихэл завгүй сууж байлаа. Дольчин Игч, бид голын иргэн дагуу мод тарих гэж байгаа юм л та. Та бидэнд там мод тарихад туслаач. Өө тийм үү. Игч нь ойрд завгүй уулсан. Хүүхдүүд хотоос ирэх гээд их ч сүү сайлгээд юрдөө боломжгүй болоод байна аа миний дүү. Ёстой уучлаарай. Манай хоёр өөр туслах хүн олдох байх гэж найдан дахин нэг айлаар орохоор Дольжин Игчийн гэрээс гарцгааж удалгүй голын доор амьдардаг Сүхэ ахын гэрт очицгоолоо. За дүүнэр минь. Ах нь амралтаа зөвцүүлээд наадамд явах гэж байна. Ер нь тэгээд чахт нь өөр хийх ажил их байна аа. Юм аймад. Ямар та чахан одоогоор туслаж чадахгүй. За дабаргалж чадахгүй болов да. Ахнуудахгүй отод явах гэж байгаа. Та эд мань ахыгаа уучлаарай. Гих мэтэр очсон айл болгон нь янз бүрийн шалтгаан хилж голынхоо татмыг ойжуулах ажлаас зүгтцгааж байлаа. Бидэнд энэ аваас туслах хүн баарыг олдохгүй юм байна дөө. Уух усгүй болж ээж л энэ хүмүүс ойлгох юм бах та. Харин тийм ээ. Энэ хүмүүс яац юм бэ? Бүгд л чадахгүй нэ, болохгүй нэ гэж шалтгаан хэлээд тахь. Хүүхдүүд минь, та хоёр чинь булгийн ихээ ямар сайхан болгож хамгаалсан билээ дээ. Цаад хүмүүс чинь одоохондоо ойлгохгүй ч удахгүй ойлгоно. Хөөш, бүгдээрээ ерөөсөө өөрсдөө сайн хичээгээд голын татмаач сайжруулж хамгаалж чадах чинь билүү? Юу гэж бодож байна? Нэрэл тийм шүү. Уур амьсгалын өөрчлөлтөөс болоод гол ус маань багасж байхад бид өөрсдийн чадах зүйлсээ хэцүү гэлтгүй заавал хийж хамгаалах хэвээр. Би ах чадахгүй ах гэж бодож байсан ч чамшиг юмсээ зааварлагч байгаа болохоор надад ер хэцүү санагдхаа болчлоо. Өв онч гисэн хүүхдүүдтэй чадах чинээгээр туслана. За тэгвэл татмын ажиллах хийх ажлынхаа төлөвлөгөө гаргацгаая. Ингээд тэд өвөөгийнхөө хэлсэн үгэн дурамшин
Жил бүрэл багсаж байгаа голынхоо сэргцэн татам орчмыг ялгун охны санаачлаг зааврыг харан ойжуулахар болж бүгд санаа нэгдэн зургийн дэвтэр дээрээ өөр өөрсдийн чадах хэрээр ерөнхий төлөвлөгөөг хамтран зурж гарах нь тэрээ. Тэд ихлээд голынхоо орчмын хог бохирдлыг цэвэрлэж хатаж унсан мод бутыг хамжин холдуулсан бөгөөд түүсэн хогных нь дийлэх нь архины шил ундааны савнууд байлаа. Өвөө нь үрслүүлэн бэлдсэн бяцхан модод шинээр авчирж тэд хамтдаа хүрз хувин барин хатсан модны суурин дээр болон сэргцэн газруудад шинээр мод суулган тарьцгаах нүр их ажлыг эхлүүллээ. Энэ их ажлыг хоёр бяцхан хүүхэд нэг хөгшин нийлээд гурвуулахнаа хийж байгааг харсан нутгийн ах эгч нар өөрсдөөсөө баггүй ицсэн бөгөөд тэдэнд туслахаар балбар ах морин тэрэгэн дээрээ олон тооны үрсдүүлэн бэлдсэн бяцхан модод зөөвөрлөн авчирч сүхэ ах хүрз жоту барьсаар харин дольжин эгч хідэн хүүхдээ дагуулсаар ховин сав барьсаар хурч ирцгээлээ. Ялгун Батболд хоёр маш их баярлан хамтдаа моднуудаа суулгацгаалаа. Тэдний гол усаа гэсэн сэтгэл ажилч хичээнгүү байдал нь нутгийн ах эгч нарт нөлөөлж тэд хамтдаа голынхоо татам орчмын сэргцэн хэсэгт яг л ялгууны төлөвлөсөн зургийн дагуу олон мод бут суулгасан бөгөөд тэдгээр бяцхан модод бүрэн ургаж гүйцээгүй хэдий ч үнэхээр сайхан харагдаж байлаа. Нутгийн маань ах эгч нар эхэндээ мэдэхгүй байсан ч сүүлдээ ирж туслаад илүү сайн хийж чадлаа шүү, тийм ээ. Одоо харин татан марчин маань ирэх жил намайг ирэхэд илүү сайхан болсон байх байхаа. Тэг л үгүй яах. Чамайг байхгүй дөвөө бит хоёр энэ авийн голоос болох шандаа хамгаалаа сууж байна. Чи харин зум болго ирж харж агараа. Тэгнэ. Тэгээд би чамд уур амьсгалын өөрчлөлтийг даван толох, дасан цогцох гэх мэтэр шинэ мэдээллүүдийг өгч яа за. Ааха. Ийхүү тэд амьдарч буй нутаг усаа хүрээлэн буй байгаль орчныг хайрлан хамгаалах хүмүүжил төлөвшөл үсэл тэмүүлийг олж авсан юм. Хүсвэл, ойлгобол, хичээвэл хүн бүр байгаль хамгаалагч байж чадна. Ингээд ялгуу охины амралт дуусаж, ирэх зүүн эргээд ирэхт нь татмын ойн өндөр болсон байгаасаа гисээр гэртээ буцгаар явсан билээ. Мэдээж татмын одоо сулгасан тэдний бяцхан бяцхан модод нь эд шиди мэтэр хурдан ургаж томрохгүйч өдөр бүр баг багаар урган ургасаар үлгэрийн гимээр сайхан байгаль, сайхан гол, сайхан ой шугуу болно гэдэгт тэд итгэлтэй байлаа. Мэдээж энэ бүх үйл явдал ялгууны дэвтэрт татмын тухай тэмдэглэл нэртэйгээр дүрслэгдэн буужээ. Төмөн олныг ундаалах татмын ойгоо хайрлан хамгаалж нөхөн сэргээе.